Юби Мото компани малчин төмний хэрэгцээ шаардлагад нийцсэн хурд хүчний гайхамшиг Сания брендийн 2020 оны шинэ загварын моциклуудыг өнгө загварын өргөн сүлжээгээр бүх аймаг сумдын гэрээд борлуулагчдаараа дамжуулан бодлоолж байна. Сания брендийн Монгол халбын усны борлуулагч Юби Мото компани. Сайн чанарыг Санягаас мэдэрнэ. Манай хайг өгөөмөр захын замын уу. Сания моциклийн худалдаа.